Улсын хурлын чуулганы өдөөс өмнөх хуралдаанаар төв банкны тухай хуульд нэвтрүүлэлт оруулах тухай хуулийг хэлэлцэн баталлаа. Энэ хууль анхнаасаа олон асуудлаар маргаан дагуулж байсан юм. За ялангуяа сөргөчний зүгээс энэ хуулийг дахин засаж буцааж оруулж ирж хэлэлцэх ёстой гэдэг байр суурийг илэрхийлж байсан. За үүний нэг нь төв банкны удирдлагуудын цалингийн асуудал юм а. Юу төрөний хилцүүлэг дээр нөгөө Монгол банкны ерөнхийлөгч болон дэд ерөнхийлөгч тэргүүн дэд ерөнхийлөгчдийн цалингийн асуудал дээр жоохон маргаантай сэдв үүссэн. Тэгээ энийг эцсийн байдлаар яаж томьёолоод оруулж ирчих вэ? Эндийн нэг сонсчмор ах. Ирээсээ тодорхой итгэлцүүр хийж өгье. За энд бол төрийн өмчтэй хөгжлийн банк байна. Төрийн өмчтэй төрийн банк байна. Эдгээр банкуудын ерөнхий одоо жишгийг үзээд авч үзээд за энэ дээр тодорхой итгэлцүүр тавьж өгөөд одоо юу гэх юм төрийн банкны захирал 10 сая төгрөгийн цалинтай байх 0.5 гэдэг ч юм уу ингээд хагасаарын цалинж нэг гэдэг. Энэ ийм итгэлцүүрийг тавьж өгөөд Монгол банкны ерөнхийлөгчийн хувьд бол ингээд явчихъя гэсэн юм саналаар бид нэр санал хураалгасан. Монгол банкны үндсэн зорилго нь төгрөгийн тогтвортой байдлыг хангах гэж өмнөх хуульд томьёолсон байдаг. Гэтэл одоогийн шинэ хуулиар үнийн тогтвортой байдлыг хангах гэдэг нь үндсэн зорилтоос төв банк хазааж байгаа гэдгийг зарим гишүүд шүүмжиллээ. Төв банкны тэр зорилго дотор үнийн тогтвортой байдал, төгрөгийн тогтвортой байдал хоёрыг ялгаж салгаж өн заагалж өгөх ёстой байсан. Гэтэл үүрэг функц нь байхгүй, хийж гүйцэтгэж чадахгүй юмыг нь төв банкын дээр үлдээгээд засгийн газар энэ дээр ямар ч үүрэг хариуцлахгүйгээр хуулийн зохицуулт нь дахиад цаашаа одоо ингэж үргэлжлэх нэ. За Жавхлан гишүүнээ сая хэлж байгаа бидний энэ хилцүүлгийн явц донд бол энэ асуудлаар их олон удаа ярьсан. Төв банкнаас оруулж ирсэн хуулийн төсөлд бол үнийн тогтвортой байдлыг ханганаа гэж оруулж ирсэн. За яг ингээ сая Жавхлан гишүүнээ хэлж байгаа төрийн тогтвортой байдлыг дангаараа Монгол банк одоо хангах чадахгүй гэдэгтээ би санал нэг байна. А тэгэхтэй одоо өнөөдөр бол мөнгөний бодлогоороо дамжуулж төрийн тогтвортой байдлыг хангах үүрэг бол Монгол банкнд байгаа. А бас төрийн тогтвортой байдлыг цаашд хангах бас нэг чухал субъект бол Монгол Улсын засгийн газар. За өмнөх төв банкны удирдлагууд үн тогтворчлох хөтөлбөр нэрээр зах зээлд 3 их найд төгрөгийг нийлүүлсэн нь долларын ханшийг өсгөх гол шалтгаан болж төгрөг үнэгүйтсэн. Мөн шиг бийдаасан зах зээлд сөрөг нөлөөлөл ихтэй шийдвэрүүдийг Монгол банк гаргахгүй байх, цаашлаад хуульд нийцүүлж ажиллаа явуулах хяналтыг шинэ хуульд хэрхэн тусгасныг тодорхойллаа. Энэ дээр чинь ерөнхийлөгчөөс 3 ерөнхийлөгчөөс гадна хэн хяналт тавих вэ? Энэ дээр энэ төв банкныхаа хуулинд бид бас ямар зүйлийг тодорхой бодитоор оруулж өгсөн энэ хоёр зүйлийг нэг нь валютын нөөцийн удирдлага нөгөөтл нь энэ төсөв цалин төсөв өөртөө батлаад өөртөө хянаад ингээд яваад байх нь бас хэр оновчтой энэ дээр хяналт нь хаанаа байх вэ гэдэг дээр би бас энэ шинэ хуулин дээр тодорхой ямар заалт орж байгаа гэдэг дээр хариулт аммаар байна. Монгол банкны үйл ажиллагаа бол ийм одоо олон давхар хяналттай одоо байгаа гэдэгт бол таа бүгд итгэж болно. Үндэсний аудитын газар, үндлэнгийн аудитын компани, улсын хурлаас томилцсон хяналтын зөвлөл, за дээр нь Монгол банкны өөрийнх нь бүтцэд байдаг дотоод аудитын газар гээд ингээд 4-5 удаа хяналт шалгалтын дор үйл ажиллагаа явуулдаг юм аа. Зэнхүү төв банкны тухай хуульд нэмэлтөөрчлөлт оруулах тухай хууль батлагдсанаар одоо 1.1 сая төгрөгийн цалин авч байгаа төв банкны ерөнхийлөгчийн цалин улсын хурал итгэлцүүрээр тогтоох юм. За мөн хуульд зааснаас босад хэлбэрээр төв банк засгийн газартай хамтран ажиллахгүй юм.